Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр 2 хүн орцтой амтад зайрмаг хийсэн байгаа. Орцонд маань 380 г молоко, 500 мл сүн крем буюу whipping крем орно. Эхлээд молокогоо нэг савнд хийгээд баг зэрэг гараараа ингэж хутгаад түр тавьчихна. Дараа нь сүн кремээ өтгөн крем болтол нь миксердэнэ. Ингээд сүн крем маань ийм болсон байна. Одоо молокон дээрээ сүн кремээ баг багаар хийгээд зөөлөн хутгаж холино. Ингэхдээ сүн кремийнхаа хөөсрөлтийг алдагдуулахгүйгээр болгоомжтой хутгаарай. Ингээд зурмаг маань бэлэн боллоо. Хэрвээ хүсвэл ийм болсон зурмагн дээрээ нунтаг какао нэмээд шоколадын зайрмаг болгож болно. Эсвэл идэх дуртай кексээ жижигэлж хийгээд кекстэй зайрмаг болгож болно. Мөн дуртай жимсээ хийгээд жимстэй зайрмаг болгож бас болно. Ер нь бол яаж баяжуулаад хийж болно. Гэхдээ молоко маань хангалттай чихэртэй учраас хит чихэрлэг зүйл бол нэмээд хэрэггүй. Би ямар ч нэмэлт зүйл хийлгүүгээр зөвхөн энэ хоёр орцоор хийсэн байгаа. Одоо зурмагаа нэг савнд хийгээд хөргөгчний хөлдөөгч нь 5-6 цаг байлгаж хөлдөөнө. 6 цагийн дараа ийм болсон байна. Одоо зайрмагаа аяглаад дээр нь ийм чимэглэлээр чимэглээд өгье. Ингээд 2 хүн орцтой амтад зайрмаг маань бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Мөн асуулт байвал доор комент хэсэгт үлдээгээрэй. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.